ганцаардмал тарт. Ой тадгтаа талхнуу та. Шинэ өөрчлөлтийн хамгийн агуу шоунд тав таа морил. Артур Патиссе. Талхнууд ч бас юу үзээд байна. Ноён талхаа та энэ шоуг сонсч байна уу? Артур Патиссе шилдэг үсчдийг цуглуулад нарийн боовнуудын амьдралыг өөрчилдөг. Энэ стилистүүд сайн дал дунд зэргийг. Нэрэ тийм. Танд зурагтаас шуудан ирсэн. Бид таныг Мастер Батисегийн шоунд оролцохыг шин сэтгэлээсээ үргэлж хөөх. Шоунд оролцоо. Ноён талхаа та заавал ороорой заяа. Тэгж байх зав алга. Үсчингээ ажилуулад мөнгө олсон нь дээр. Бүх гайхамшигт үсчтэй цоо шин спорт машинаар шагнана. Шоко, миний хуваарийг цуцал шоунд оролцохын тулд хаашаа очих ёстой? Ирэх 2-ын 12 цагт зургийн студид ирээрэй гэсэн байна. Ийм урилганаас татгалзвал бүдүүлэх хэрэг шүү дээ. Хөөх, та очно гэсэн үг үү? Цайцгаа. Ноён тасыг хөгжөөн дэмжих самбар хийцгээ. Цочирдам өөчлөлт. Нүлмэс асгуурлан бодит амьдралыг түүх. Би та бүхний хөдөлгч сарн боо байна. Дэлхийн шилдэг шин өөрчлөлт хийх шоуд тавтаа морил. Мастер Патиссе. Эхих таартнууд дүүрэн байх ёстой. Гэхдээ дотроо хоосон төрсөн бол яах вэ? Айцнаа өгтөн ав сайн. Бидэнтэй хуваалцаач. Юу болсон юм? Надад ямар ч гэж байхгүй. Өөх миний гэж цөцгөөгүй таарт. Үнэхэр үнэн гэж юу? Агу Скотт минь гэчгүй хоосон таартыг таартч гэж нэрлэхгүй шүү дээ. Сүүн крем юм уу? Өөр сонголтуудаас хэрэгжилт болмоор юм аа. Би дөрсөн цагаас хойш л юм байсан. Алга байна штэ. Гаргаж болохгүй юм байна. Амтда харагдаж байна. Дээр эжимтэй байна. Яг жижиг юм тэрэг шиг. Овгүй хорги тарт. Би зөвхөн энд амтдын шиг амьдрмаар байна. Босоо тартууд шиг байхыг хүссэн энэ өрөвдөлтөө хүүхдийг хараад сэтгэл өгдөч байна. Гэхдээ санаа битгий зов, энэ миний ажил. Манай Мастер Патиссе шоу хотын шилдэг үсчиг олоод энд авчирч хүслийг чинь биелүүлдэг билээ. Үр тариагүй бол үйлдвэрлэл байхгүй. Ноён Талха! Та энэ таартын амьдралыг өөрчлөх гайхамшигыг бэлдсэн үү? Ядах юмгүй. Гэрийн аргаар хийсэн зүйлсээ гэж хийгээд энэ хэсгийн дүүргээд дээд талд нь зүсэм гүзээлдэг нь тавина. Сайхан хэрхэн хэмжлэг харагдана. Хөөх, гайхалтай. За олон үгээр яхав эхэлцгээе. Эхэд ноён талх гичээ бэлдэж байна. Арга барилын хартаа иргэдээ. Аргагүй туршлах тав. Юрто ингээд л амт толгой шавлаа. Мата төгсдөг хэсэг. Гайхамшигтай. Аргагүй л энэ дэлхийн шилдэг стилист юм уу юм? Ёстадаг. Нинж ашиг л зүслэ. Бүх хөдөлгөө нь сэтгэл хөдлөм. Зүсэм талх мэнэ гэж суут юм а. Ингэх гэж л бид цугласан ийм ерөөсөн өөрчлөлтийг харах гэж юм. Ноён талхаа, үсчний гацрыг ажиж чадвал маш их бахархаж байна. За одоо
холио буулгаарай. Ой болж юу? Тийм ээ, гайхалтай харагдаж байна ирхмээ. Таартад шинэ өөрчлөлт нь таалагдлаа. Гэхдээ чамд зөриулж бас нэг гинтийн бэлэг бэлдсэн. Өгтөн авцгаа. Таартын бахан дүүсэн. Тийм ээ. Чиво танад уу? Бид үргэж арыг чин таана. Гэгийн өрмөнцөр минь. Ээ, бислэг минь. Энэ миний төлөө гэж үү? Ямар цочирдам эргэлт вэ? Таар тийг ахан дүүс чисэн адилхан хоосон болчихож. Би биш ээ. Баярлаа. Холбоо байна уу? Би их хөдлөмөрсөн штэ. Би дүргэлж чиний хажууд байна. Энэ төчөөтэй гэж хямдхан биш шүү дээ. Ноён талха. Тэгэхээр та спорт машин авч чадахгүй. Дараа аз таарх байха. Йоу, энэ тэнийг жаахыг өөрчлөлтөж ямар их хөдөлмөрснийг минь мэдхүү. Ноён талхын сэтгэл нэг хөдөлж. Та хамраараа дараа чин дугаараар уулзгаая. Нэг надаас аваач. Оо, дарга, ноён патисегээс ахад захиарсан байна. Наад шоунаас ч хол байх минь. Таныг манай шоунд дахин орохыг үрж байна. Үзэгчдийн үзүүлэлт тэнгэрт туссан. Намайг мөн оруулмаар байгаа бах та. Хөгсөрч хуучирсан сарам бов. Шоко, үс чинь харж угаарай. Тэнийг шоу. Авара, сайхан дамжуулла. Урша!